болж өмсөн би 100 кагаар хамгийн үнэтэй яхан шанди 100 кагаар 100 урж үсэндээ санди 100 кагаар 100 грамм штатан би 100 кагаар зөрөг ороод илдэв бус гэн 100 кагаар 5 удаа нусаа би нэ 100 кагаар зөндөө олгож нүдэрчүүлэн би 100 кагаар амдрал өрн болч болдог гэн мэдээж би сайн хүн биш миний мэдэж байгааг ямар тед мэдэх биш мэдэж байсан ш надад юм хэлэх биш на гэр хип хоп бот битиж би тэд тоглолтоос гадуур тоглоно хамуутайгаа нарилцуусаа гоё пүсий зоглоно тэдний ах нарыг бань дарын дуудана өдр бол гагсан тав нь хүүхдийн цуудна Насна чадж байна одоо дөнгөж 50 тал насна нутгар зангидаа би ямар ч хэрэг басан төмөр зам тед юу чадах юм нарсан бохор цэвэр хамаагүй би 100 100га чи ярьцулж болно ичэж исэн дууга тэм нүцхэн би одоо нартай сайн мууга үний дараа ойлгож аван тед